Анхаарлаа хандуулж байгаад баярлалаа үзэгчтэй. Нэг сэдвээр ярилцах гэж байна. Тэгэхээр өнөөдрийн нэг сэдвээр ярилцах энэ сэдвийг бид улсын хурлын сонгуулийн тухайд сонгуулийн хуулийн тухайд бас дахин ярилцахаар шийдлээ. Тэгэхээр яг одоо ярилцж байгаа энэ үед бид ер нь ямар хувилбарыг сонгох ёстой вэ? Шинээр яригдж байгаа хуулиар юуг тусгаж ямар байдлаар тусгах ёстой вэ гэдэг дээр бас хуульчдынхаа санал оноог санаачлагыг бас сонсож байгаа. Тэгэхээр өнөөдрийн зочин миний баруун гар талаас хуульч Батуяа, хуульч Эрхэнбаатар нар тэгээ бидний урилгыг хүлээн авсан баярлалаа. Тэгэхээр одоо яригдж байгаагаар бол одоо мажоритар тогтолцоог бид санал болгоцсон байгаа. Тэгэхээр энэ дотроо бас нөгөө ялгаатай дөрвөн янзын байгаа даа шүү дээ. Тэгэхээр хамгийн одоо байгаа нөхцөл бидэнд хамгийн тохиромжтой хэлбэр нь юу вэ гэдэг дээр л дахиад л хуульчдынхаа саналыг сонсоод ер нь цаашаа үргэлжлэх олон асуудал гарч ирэх байх гэж байна. Тэгэхээр тогтолцооны ямар хэлбэрийг сонгох уу гэдэг бол хууль зүйнхээс л улс төрийн асуудал байгаа. За одоогийн хуулийн төслөөр бол мажоритар тогтолцоотой сонгуул явуулна гэдээ шууд заасан байна. За мажоритар тогтолцоон дотроо 26 гишүүнийг Монгол улс нэг тойрог 50 гишүүнийг 50 тойрогоос нэг гишүүн юм уу нэг бол олон мандаттай том тойрог байхаар гэсэн юм хоёр хөлбөр яригдаад байгаа юм байна. За ямар ч хэсэн өргөн байрсан хөлбөрөөр бол 50 суудлыг тойрогт 26 бол улс нэг гэсэн юм л хөлбөр байгаа. Энийг бол мажоритар гэж нэрлэж байгаа. За энэ тогтолцоог сонгоход хэд хэдэн одоо бэрхшээл байх шиг байна хууль зүйд тийм. Нэгдүгürt бол одоо Монгол Улсын үндсэн хуулиас хуулийн цэцээс одоо 2015 онд яг сонгуулийн өмнө нэг дүгнэлт гарсан байна. Тэр дүгнэлт дээр бол үндсэн хууль дээр иргэд улсын хурлын гишүүнийг буюу өөрийн төлөөллийг шууд нууцаар сонгоно гэсэн нэг юм үг байна. Шууд гэдгийг одоо тайлбарлахдаа юу тайлбарсан бэ гэхээр гишүүнийг сонгох юм байна. Намыг сонгох тухай буюу тэр профессионал саналаа намд өгөх тухай зохицуулт хуульд бол байхгүй, үндсэл байхгүй. Тэгэхээр бол яг хүнд буюу нэр дэвшигчдэг санал өгөхийг хулжилж гэсэн байдлаар тайлбарлсан л да. Уг нь бол энэ шууд гэдэг нь хин нэгнээр дамжуулахгүй өөр юм биеэр л тэр саналаа илэрхийлнэ гэсэн санаа. Энийг бол одоо жоохон алдаатай тайлбарлаад ингэснээс үүдээд энэ үндсөө одоо иргэдийн сонгох эрхийг ноцтой одоо минийгээр бол харж байгаа сөрөг нөлөөлөд өнөөдрийн тогтолцоо сонгоход одоо нэлээд өргөн үрээтэй юм болсон мархаа үрсэт. За хэдийгээр ингээд хуульд бол мажоритар тогтолцоо юмаа гэд тусгацсан боловч 26 нэр дэвшчин одоо хин олон санал авсныг олдохдоо хин тэр суудлын дээр суух уу гэдгийг олдохдоо тухайн намаас 26 нэр дэвшигчийн саналын тоогоор ирэмблэгдэж чагсаалт үүссэн. За энэ бол нээлттэй чагсаалт гэж тайлбарлаад байгаа шүү. За энэ чагсаалт үүснээс гадна нийт энэ сонгуульд оролцоод эрсцнийг ойролцоогоор 60% байлаа гэх нэг сая 300 санал тоологдсон гэж бодоход сая 300 саналыгаа 26-д хуваах. Өөрөөр хэлбэл нэг суудалд доотлол нь хэдэн санал авсан байх вэ гэдэг юм босхыг оноо олох юм тэгж. Инхээр ойролцоогоор 50 гаруй орчим мянган санал авч иж тэр босхыг давхаар. За ингээд хамгийн өндөр оноо авсан. Ингээд тэр намаа 26 нэр дэвшиж хэдэн санал цуглуулсныг нь тоолоод хувьд шилжүүлээд нийтийн сая 300 мянган сонгогчдоо одоо жишээ нь 50% саналыг бүгдээрээ нийлээд цуглуулсан байна гэвэл энэ 50% суудлыг тэр намд нь өгөх гэсэн юм байдлаар хуваарлж байгаа. Өөрөөр хэлбэл энэ бол профессионал элемент л тийм. Энд өмнөх бидний туршиж үзсэн профессионал элементээс юугаар ялгаатай вэ гэхээр тухайн үед бол нам 1 2 3 гэдэг шгсаалтыг гаргаад нэг дахин л ордог. Хоёр дахин л ордог, тав дахин ордог. Энэ тойргийн энэ сонголтын нэг давуу тал нь бол иргэд нэг дахин орох уу, хоёр дахин орох уу гэдгийг саналаараа шийдэх нэг давуу талтай боловч үндсэндээ одоо тэр 13 дахь хүн буюу одоо тэр 50% нам хэдий авсан ч гэсэн 13 дахь хүн өөрөө хүнээрээ босоо гоноо саналыг авч чадахгүй ч хүн орчоор ийм боломжтой л томьёолох тооцоол гарч байгаа юм л энэ бол цэвэрлэл тооцооны асуудал. Тэгэхээр энд юу зөрчигдөд энэ үгээр шууд төлөөллөө сонгоно гэдэг. Тэгээ иргэд бат гэдэг нэр дэвшигч санал өгсөн байгаад бат гэдэг нэр дэвшигч 100 мянган санал аваад 100-ын 50-аас дээш буюу 50 мянган санал нь болдод оюунаад очиж суудлыг өгöd байгаа байхгүй юу. Тэгэхээр ингэхээр үндсэндээ бол нөгөө миний саналаар аваагүй хүн сонголт улсын хурл сууж байгаа. Ийм сүрэгтэл байгаа. Нөгөө талаар бол яг нам өөрөө
намын даргын манлал өөрөө заавал байх ёстой. Нам өөрөө намын дарга нь ингээд манлайллаа аваад бусдыгаа ингээд суудлаа ялж олоод тэгээ бусдыгаа ингээд улсын хурлд оруулж ирээд ингээд энэ намын даргын манлал байх ёстой. Энэ нь бол зөвшөөрөгддөг германчс хэрэгжижсэн хөлбөр гэдэг ингээд янз бүрийн тайлбар өгч байгаа шүү. Ийм л бол. Эндээс тэр нөгөө мажоритар өсвөр холбоо гэдэг дээр асуудал өрнөд байгаа. Яг угтаавал энэ маань өөрөө хэр одоо тохиромжтой вэ гэдэг асуудал дээр бас. За миний хувьд бол сая 2016 оны сонгуулийг бид харсан. Энэ бол одоо маш муу сонгуул болсон гэж иргэд бол үзэж байгаа. Маш муу сонгуул болсныхаа нүүр дагаврыг өнөөдөр иргэд ч гэсэн амсаж байгаа. За эргээд улсын хурал гэдэг одоо бас үндсэн чиг үүргээ маш их алдж байна. Тий. Улсын хурлын гишүүд одоо үнэхээр жалгад овны юм ярьж гин тий. Зөвхөн одоо хорооны дүүргийн хийчих ажлуудыг маш их ярьж гин. Нэг одоо сургууль барих тийм ээ. Эсвэл одоо нэг сургуулийн дээвэр барих гэх мэт ийм асуудал руу явцурж орж байгаа нь эргээд одоо хит их жижигсэн тойргоо жижигсэн энэ асуудалтай шууд холбоотой. За тэгэхээр өнөөдөр гишүүд юу ярих ёстой вэ гэхээр улс орны томоохон асуудлуудыг ярих ёстой. Глобалны бүр юм том асуудлуудыг ерөөсөө ярьж чадахгүй байна. Зөвхөн одоо ийм их тийм явцсан өрөөнд асуудал шийдэх гээд. За тэгэхээр энэ сонгуулийн систем бол үндсэндээ 16 оных бол маш муу. Тийм учраас одоогийн сонгуулийн системийг бол аль болох томсгох, болж өгвөл одоо бүсчлэх, одоо бүсийн хөгжлөө маш их ярих хэрэгтэй. Яг тэр Монгол улс бол маш их өргөн уудам одоо нутаг дэвсгэртэй дархан суурьсан ийм арт түмэн гэдэг онцлогоо бид нарын сонгуулийн систем гаргаж өгөх хэрэгтэй. Тэгэхгүй энэ нэг нийслэлийн хэдэн одоо дүүргүүдийн хэмжээнд л байшин барилга сав яриад байна. Тэгэхээр одоо энэ явж байгаа энэ төсөл бол харахаа одоо яг эцэслэгдээгүй байгаа. Тэгээд одоо энэ иргэдийн бас маш их толгойг эргүүлсэн янз бүрийн системүүд оруулж ирж байгаа нас хүмүүсийн хувьд бол бас жоон бухимдалтай гэж харж байна. Тэгэхээр болж өгвөл одоо энэ томсгох тал руугаа оруулах хэрэгтэй. Одоо яаж ч байсан тийм тэгжээж энэ их хурал гарч байгаа хүмүүс чинь тэр хэмжээгээрээ сэтгэж тэр хэмжээгээр одоо бодлого ярина л гэсэн одоо юм дүнэлт өгч болохоор байна тийм. Иргэдэд ойлгомжтой байх асуудал биш. Бүр зарим гишүүд маань өөрсдөө энэ асуудлыг байгаа оргоор ярихээр уншиж танилцааг байгаа гэдээ бас буцаагдчихсан тал байна шүү дээ тийм. Тэгэхээр ажлын хэсэгт ажиллаж байгаа нүд энэ бүсчлэх тухай асуудал дээр ямар юу яригдж байгаа вэ? Тэгэхээр сонгуулийн хуулийн гол зорилго бол юу гэхээр нэгдүгээр тэр сонгох эрхийг баталгаажуулах гэдэг. Хоёрдугаар тэгш өрсөлдөөнийг хангах хэрэгтэй. Гуравдугаар одоо төлөөллийг оновчтойгоор одоо улсын парламентод оруулж ирэх ёстой л иргэдийн төлөөллийг. Энэ гурван зорилгыг хэрэгжүүлэн гэвэл одоо түрүү одоо манай хуульч хэлж байгаа жижиг 76 гэсэн хөлбөр бол одоо сонголт бол хамгийн муу сонголт байсан. Ямар утгаараа вэ гэхээр нэгдүгээрт нийт сонгогчдын нэг 40 орчим хувийн саналыг авсан нам өдөр улсын хурлд 65 судалтай болж үлдсэн тийм үрдүн дэгж гарсан. Өөрөөр хэлбэл 1 2 3 хүний зөрүүтэй 16 хүний зөрүүтэй ч ингэ ялагдчихсэн тохиолдол байгаа. Ингээ ялагдчихаар нөгөө цаад 35% санал авсан одоо жишээ нь Арслан нам 36 санал авсан ч гэсэн 10 хүрэхгүй гишүүнтэй үлдсэн ш сонгуулийн үрдүн гэдэг. Уг нь энэ 36% нь Арсламыг дэмжиж байна. Үлдсэн 40% нь Адын намыг дэмжиж байна. Бусад одоо үлдсэн хувь дээр жижиг намууд дэмжиж байна гэж энэ иргэд ийм одоо өөрсдийн үзэл бодлоор ингэ ялгарл парламентд яг ингээд зеркална гэдэг чинь яг ингээд тол шиг бууж ах хэвэл энэ үднээс энэ зорилгын ханх үднээс 76 жижиг тойрог бол буюу мажоритар тогтолцоо бол одоо тохиромжгүй. Одоо ингээд Арсламын төлөө санал өгсөн иргэдийн санал төлөөлөл ингээд годомжинд үлдчихлээ гэсэн үг шүү дээ. За 26 тойргийг улс нэг тойрог гэж үзэж гэдэг бол одоо түрүүн одоо үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн одоо өргөн баригдсан тогтолцооны өөрчлөлттэй холбогдлолтой саналаа яг ингэж тодорхойлогдсон санал байсан. Өөрөөр хэлбэл холимог гэхдээ нээлттэй чагсаалттай гэсэн. Тэр сонгуулийн тогтолцооны хөлбөр өнөөдөр өргөн барьсан төсөл дээр яг буцсан байна гэж харж байгаа. За улс нэг тойрог гэхээр иргэд төлөөлөл болсон гишүүд маань өөрөө улсын эрх ашигыг ярьдаг. Өөрөөр хэлбэл одоо яг жижиг нөө дүүргийн хэмжээнд тий сумын хэмжээнд сумын засаг даргын аль нэг бол одоо бүр хорооны засаг даргын шийдэх хэмжээний ажлын хүртэл өмнөөс нь гүйж шийдэг юм л болцсон. Энэ нэргээд нөгөө тэхээс өөр аргагүй байдлын тогтолцоонд оруулчихж байгаа. За уг нь бол үндсэн хууль дээр бол гишүүн Монгол улсын нийтлэг эрх ашигыг төлөөлж хамгаалж төлөө ажиллах ёстой гэсэн юм уу?
гагцгүй энэ нөгөө үндсэн хуульд энийг бас нийцүүлэх ёстой. Энэ тогтолцоотой холбогдлолтой асуудал дараагийн 7 хоногийн 3 дахь гэхэд бол эцэслэгдэх баг. Тэгэхээр ер нь бие даагч үндэсний хэмжээнд тойрог дээр бол үндэсний хэмжээнд нэр дэвшүүлэх боломж нь хэрэг гэж харагдаж байгаа юм. За бие даагч бол энэ дээр бол миний бодлоор хэмэгдээд нэлээд тийм хязгаарлагдмал байдалд орж ирж байна л та. Яа тэгэхээр голцоо юм чинь нөгөө намын тэ нэрээр ингэж нөгөө томсгосон тойрог дээр орж ирж байгаа. Энэ байдлууд сая ярьсан тийм ээ. Тэгэхээр энэ дээр бол бие даагчдын статусыг бол нэлээд хязгаарлаад өгсөн юм хууль. Тийм тэгээд энэ дээр нэг тиймэрхүү юм хэлэх юм байна да тий. Тийм. Бие даагчийн тухайд 26 яг өргөн барьсан төслөөр бол 26 тойрогт буюу Монгол Улсын хэмжээнд бие даагч нийт дэвших боломжтой. Ингээд нийт дэвшихэд нэг зөрчил үүсэж байгаа. Тэр нь юу гэхээр бие даа нийт дэвшигч 48 мянган санал авсан бай гэж бод тийм үү. Өөрөөр хэлбэл нөгөө босоо гоноод авахд 2 мянган санал дуу шүү дээ тийм үү. Ингээд 40 мянган санал авсахад намын жагсаалтаар одоо магадгүй даргийнхаа өндөр авсан саналыг өөртөө ингээд наагаад намын жагсаалтын дээр намын нийт намаас дэвшсэн нэр дэвшүүдийн гишүүдтэй ингээд одоо чирэгдээд орчих уу. Чуулганы хэл үеэр яригдж байгаа нь оймсонд зүгтөд орсон гэдэг яриад лээ. Ингээ орцсон хүний саналтай яг ингээ саналыг харьцуулахад тэр хүн 20 мянган саналтай ч байж болно. Гэтэл би 48 мянган хэрнээ босоод авах гэж сонгохдохгүй би даагч. Гэтэл тэр 20 мянган саналтай хэрэг намынхаа дараа санал аваад ингээд орчихгүй юу ингээд төлөөллийг хэрэгжүүлэхэд л алдаа гарах юм. Тэгэхээр хилцүүлгийн явцад зарим нэг гишүүдийн гаргаж байгаа саналаар зургатал үүссэн л саналаар бол энэ бие даагч энэ тойрогт дэвшин зохимжгүй байна. За хоёрдугаарт нэг төрөний миний хийснээс гадна хоёрдугаар өмсөлний юу гэхлээр бие даагч авсан санал нийт авсан санал тооцогдоод хуваагдахад сул хуваалцахад хойлоход нөлөөлөл орж ирэхээр байна гэдэг ийм хоёр үндэслэл гаргаж байгаа болж байгаа. Зүгээр бусдаар бол 801 гаруй хэсэг цуглуулах нь бол гэх мэт юмсэн шаардлагууд бол ижлэх байна. Сонгуулийн сурталчилгааны хугацааг багасгаж байгаа, хандивын хэмжээг нэмэгдүүлж байгаа гэдэг олон одоо бас мэдээллүүд яваад байна л да. Тэгэхээр энэ бүхэн өөрөө бас ямар нөлөөллийг бий болгож ялахаар байна гэдэг хөлчт маань яаж байна? За ерөнхийдөө гараад хангаж чадхаар байна уу? Ялангуяа сонгуулийн сурталчилгааны хугацааг багасгаад ирэхээр нөгөө олон танигдсан улс төрчид нэг өөр хэрэг шинээр гарч байгаа хүмүүст одоо өөрийгөө таних хугацаа бага байна ч гэж харах талууд байна. За ер нь бол энэ сонгуулийн энэ удаагийн одоо хуулийн төслийг аваад үзэхээр 2011 оны хуулийн төслийг яг ингээ хуулбарлаад гэхдээ жоохон дордуулаад хуулбарлаад ороод ирсэн ийм төсөл харагдаад байна л да. Тийм тэгэхээр яг нөгөө өмнөх одоо юу тийм туршлага юмнуудаа дүгнэж үзээд сайжруулад ингээд хууль чинь ууг нь бол хөгжлийн ийм одоо үйл явцын дагуу хөгжөөд явах хэвээр тэр хэрийгээр ингээд одоо энэ сонгуулийн ерөнхий дүр төрх энэ чинь өөрчлөгдөө. Тэгээд хүмүүсийн одоо сонгогдох эрх нь хангагдаад явах хэвээр. Гэтэл энэ хуулийн төслийг харахад бол 2011 оны хуулийг одоо хуулбарлаад ороод ирсэн. Хугацааны хувьд яг ижилхэн. За тэгэхээр ер нь бол олон улсын практик жишээг харахад улсын хурлын сонгуул гэдэг бол одоо маш том хэмжээний ерөнхийлөгчийн сонгуул, улсын хурлын сонгуул гэдэг чинь маш том хэмжээний сонгуул, улс орны асуудал одоо тэр чигтээ яригддаг ийм одоо чухал сонгуул дээр одоо Америк ч юм уу бусад улс орнуудыг харах нэг марафон буюу ингээд урт хугацаанд ингээд сурталчилгаагаа хийх одоо Америк ерөнхийлөгчийн сонгуул гэхэд чинь бүтэн жилээр ингээд тойроод явдаг. Тэгжээж тэр хүнийг иргэд бол таньж мэдэх хугацаа олно. Тэгжээж одоо эргээд зөв хүнээ олох. Тэр хугацаанд бас тэр нэр дэвшигч мөн өөрийгөө сойх, өөрийгөө арт түмэнд таниулах ийм одоо хугацаа олгоно л доо. Монгол улс бол ингээд 92 онд ингээд социалист Монголоос ардчилсан Монгол руу яагаад шилжсэн бэхээр яг эцсийн дүндээ энэ нөгөө арт түмний засаглалыг авч арт түмэн одоо өөрсдийнхөө шууд төлөөллөөрөө дамжуулан асуудлаа шийдэх ийм чухал одоо үйл хэрэг болсон юм а. Гэтэл одоо энийг хуулиараа ингэж одоо хязгаарлах асуудлууд гарч байгаа нь эргээд одоо сонгогчдын эрхийг ноцтой зөрчиж гин гэж харж байгаа. Яа тэгэхээр нөгөө хүн огт танихгүйгээр орж ирснээс болоод гинт одоо зарим нь одоо ингээд 4 жил өөрийнхөө тойргоос гарсан нэр дэвшигчийг танихгүй явж штэ. За тэгээд нөгөө нэр дэвшигч нь ямар нэгэн асуудалд орох
Эсвэл одоо нэг сенсац гаргахаар гинт ингэж танигдах ийм муухай одоо юм газар авчаад байна. Тий хин хүн одоо мэдж байгаа тий. Тэгэхгүйгээр одоо тэр хүн яг одоо сайн үйлсээ хийгээд тэр одоо арт түмнийхээ төлөөлөл болоод явж иж нэр төрөө гаргах ийм байдал одоо ажиглагдахгүй байна. Тэгэхээр энэ сонгуулийн одоо тэр сурталчилгааны хугацааг бол яалтчгүй урт байлгахын зохимжтой. Тэгжиж тэр хүнийг бүх талаараа судлах боломж гарна. Тэгэхгүй одоо энэ чинь бүр нэр дэвшигчт нь хүртэл өөрсдөө 3 хоногийн дотор бичиг баримтаа бүрдүүлж өгөх ийм хугацаа тавьсан. Яаж одоо тэр нэр дэвшиж 3 хоногийн дотор тэр сэтгцээ үзүүлээд, эрүүл мэндэ үзүүлээд тэр бүх цагдаагийн тодорхойлол баах юм аваад ингэж өгөх юм бэ? Энэ бол айгүй боломжгүй. Тий. Яг надад тодорхойлтын тухайд ярьсан чи бас нэг тодруулмар санагдлаа. Сэтгцийн эрүүл мэндийн тодорхойлтыг одоо авдаг болох тухайд асуудал орсон байгаа. Тэгэхээр сэтгцийн эрүүл мэндийн энэ тодорхойлтыг хэн гаргах нь хамгийн одоо хараат бус нь магадaltaй байж чадах вэ гэдэг асуулт байна. За үндэсний төвийн сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төвөөс одоо лавлгаа авах хэрэгтэй гэсэн юм заалт байгаа шиг байсан тийм. Хийх ёстой юу эсвэл одоо хамгийн хараат бус тэр магадaltaйг хэн гаргах боломжтой вэ гэдэг дээр ямар төвлөр ажиллах вэ? За энэ дээр яг хамгийн Монгол одоо сүүлийн үед сайн туршлага гэх юм бол энэ шүүгч нарын сонгон шалгаруулалтыг бид нэр авч үзэж болно. Сүүлд шүүхийн шинтгэлийн үеэр одоо яг энэ шүүгчийг хуульчдаас яаж сонгон шалгаруулах вэ гэдэг журам дээр бас миний би оролцчихсан. Тэгээд энэ дээр бол шүүгч гэдэг хүн бол хамгийн одоо эрүүл сэтгцийн хувьд, эрүүл мэндийн хувьд хамгийн их тийм эрүүл байх ёстой гэж үзээд энэ журам дээр одоо сэтгцийн заавал шалгах хэрэгтэй тийм ээ. Тэгэхээр энэ дээр бол өнөөдөр үндэсний хэмжээнд ганцхан газар ажиллаж байгаа. Энэ нь болохоос Симут гэдээ бид нар мэдж байгаа тий. Сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төв. За гэтэл өнөөдөр энэ бас агентлаг маань улс төрийн нөлөөнд ороогүй гэх баталгаа бас 100% байхгүй шүү дээ тий. Тэгэхээр яг энэ дээр бол шүүгчнэр бол энэ олон улсын эрүүл мэндийн одоо хүндлэнгийн бие даасан байгууллагаар бол оруулж байна. Энийгээ шалгуулаад тэрнийхэн дүгнэлтийг нь бол одоо яг баталгаатай гэж үзэх ийм жишээ бас аль хэдийн ороод ирсэн. Тэгэхээр энэ дээр бол улсын хурлын гишүүнд одоо улсын хурл нэр дэвшиж байгаа хүмүүс маань хүндлэнгийн байгууллагаар л болж игэл энэ эрүүл мэндийнхаа одоо онцлогоо хийх нь зүйтэй болов уу гэж үзэж байна. Тэгээ ер нь хуучин сонгон шалгаруулалт ч өгдөг шүү дээ. Сэтгцээ шалгуулад энэ дээр л гомд санал гарсан юм байхгүй. Тэгэхээр улсын хурлын сонгуулийн дэвшигчд маань одоо сэтгцэн мэдрэл эрүүл мэндийн төвд одоо шинжилгээйлэхэд нэг гайгүй болов. За түрүүнд урдгдсан хэд хэдэн асуудал дээр саналаа хэлэхэд нэгдүгээр сонгуулийн сурталчилгаа хоёр талтай. Хамгийн чухал зорилго бол сонгуулийн үеэр сонгогч нар мэдээлэл авах хэрэгтэй. Мэдээлэл авах энэ болцоог хангахад л энэ сонгуулийн сурталчилгааны хугацаа зориулагдах хэрэгтэй. Энэ үүднээсээ одоо 16 оны сонгуулийн сурталчилгааг бол одоо 18 байсны 22 болгоод нэмэгдүүлээд ороод ирсэн байна. За нэгдүгээрт, хоёрдугаарт нэр дэвшүүлэх процесс одоо бас 45 хоног өмнөөс явна гэдэг. Ингээд бас харьцангуй хугацааны хувьд бол нэмэгдүүлж байгаа. За хуулгч, шадар туслах гэх мэт одоо оролцогчдын тоог нэмж байгаа. За тийм. Тэгэхээр нөгөө талаараа хэд ингээд сурталчилгаанд одоо дарагдаад ирээд сонгогч нар тийм үү. Тэгээд тэн дотроо одоо яг тухайн сонгуулийн мөчлөгт үүссэн сэтгэлдлээрээ саналаа өгөхөд түлхэж байна л да. Тэр сонгуулийн мөчлөгт үүссэн сэтгэл гэдэг бол аюултай нь юу гэхээр өнгөрсөн хугацаанд тэр хүн яаж исэн гэдгийг мартагнуулдаг. Тэгээд тийм технологиуд ч бас байна гэж ярьж байна л да мэрэгчлээ хүмүүс. Зөвхөн тэр мөчөд л энэ сонголт чинь зөв юм бэ гэдгийг ятгадаг ухуулдаг. Ингэхэд энэ одоо ятгалагд зориулахад бол богино хугацаас маш ихтэй гэсэн юм тооцоо гаргадаг юм. Тэгэхээр энэ үднээсээ сонгуулийн сурталчилгааны хугацааг хэсгийг санал гаргаж байвал энэ бол иргэдийн мэдээлэл хангая гэсэн зорилготой хэлж байгаа гэсэн үг. Богиносхой гэж байвал богинохон хугацаанд одоо хүчтэй сурталчилгаа явуулж байгаад энэ нөлөөллөө хадгалж байгаад эцсийн үр дүнд хүрье гэсэн юм зорилго цаана агуулж байгаа гэж тайлбарлагдана. За сурталчилгааны материал тэр хэмжээ хаана тавих уу, хаана тавьж болох уу гэх мэт нарийн залтууд нь бол өнгөрсөн сонгуулийн одоо үеэр болсон одоо зөрчилтэй болсон сургамж дээр нь өнгөрсөн энэ хууль маань өөрөө өнгөрсөн сонгуулийн үед хэрэглэгдэжсэн заалтуудыг аваад тэр суурин дээр боловсруулагдсан учраас тэр ерөнхий арга хам бол байх. Хандив хэмжээг нэмэгдүүлэх тухайд асуудал бас ярьж байна гэдэг. За өргөн барьсан төслөөр бол хандив хэмжээг нэмэгдүүлээгүй. За нэмэгдүүлэх хэд хэдэн үндэслэл байна гэж одоо зарим саналууд орж иж байгаа шүү. Тэрэн дээр бол нэгдүгээр одоо энэ нэг инфляцийн
өөрчлөлтөөс уялдаад энэ бол нэмэгдэхгүй болохгүй байна гэж. Хоёрдугаар нэгэнт одоо ингээд сонгуулийн өртгийг нэмэгдүүлчих гэсэн нэлээд өндөр өртөгтэй сонгууль сурталчилгаа хийдэг болчихсон. Лангуяа одоо хэвлэл мэдээллийн байгууллагч гэдэг юм, хэвлэлтийн зардалч гэдэг юм уу те. Одоо нэмэх нь одоо хамгийн чухал одоо бас зардал бол одоо сошиал буюу нийгмийн сүлжээнд төлбөр төлж сурталчилгаа явуулах асуудал нээлттэй болж байгаа шүү дээ. Тэгэхээр нэгэнт ингээд сонгуулийн суур зардлаа нэмсэн учраас бид нар сонгуулийн хандив буюу хууль ёсоор энэ зардлуудаа санхүүжүүлмээр байна. Нэгэнт ингээд зардлыг хэтэрхий ингээд бодиттой биш баг тавьчихаар тэтгэрүү үлдэгдсэн одоо орон зай дээр ямар нэгэн байдлаар хуулийн хийдлийг ашиглаад ч тийм үү хууль ёсны болгож харагдуулаад мөнгө олж ирээд ингээд тэр зардлаа нөхөж ийм сул тал үүсгээд байна. Тэрний оронд жоох нэмэгдүүлчихье. Жоох нэмэгдүүлээ гэдэг дээр 3 саяын 5 сая 15 саяын 20 аж ахуй нэгжүүл 15 сая байсан мөнгө 20 сая болгоё гэдэг ингээд баг зэрэг нэмэгдүүлэх гэсэн санал бол орж иж илээ. Энэ бол миний хувьд бол бүр эсрэгээр энэ доод суурийг тавьж болохгүй. Гагцгүй хинт хандив тусламж өгөөд нэг нээлттэй зарлах хэрэгтэй. Өөрөөр хэлбэл миний төлөө хандив өгсөн X гэдэг компани намайг сонгохсны дараа энэ миний нөлөөллийг ашиглаад тендер авчвал тэр нь илчлэгдэж баригдаж лах ёстой л. Гэтэл тэнд X гэдэг компани тендер авцсан эргээд надад хандив өгсөн гэдэг мэдээлэл нь хаалттай болчвол би тэр нөлөөсөн гэдгийг нь холбооч байхгүй болчиход байгаа байхгүй нотлогдохгүй болох гэдэг шүү дээ. Тэгээ энэ үүднээс хин хаана ямар хандив өгч чинь одоо зарим компани бол одоо бүх намбуудад өдр өгдөг гэж байна шүү дээ. Тэгээ энэ ямар зорилго цаана агуулгадаад байгаа гэдэг нь нийтэд илвэ гэл. Тэгээд эндээсээ иргэд ингээд хин ямар компани хитэн төгрөг хандивлж гэдэг дээр бас төв шинжилгээ өгөөд тэгээд энэ нь эргээд нөгөө сонгуулийн гарах шийдвэр гаргалтанд ч гэсэн нөлөөлөл ингээд нээлттэй л явж байгаа хэрэгтэй. Айлуулах нээлттэй мэдээлэл сайтай байж зүг сонголт. Би нэг сурчлагын тал дээр арай эсрэг байр суурьтай. Тий. Ерөнхийдөө Монголын одоо үеийн сонгуулиудыг харахад бол маш их нуршуу, нүсэр тэгээд маш их мөнгөний сонгуул хийж байна. Тий. Тэгээд энэ ч одоо эргээд бид нар ямар хүмүүс гаргаж ирж байна те голцоо одоо энэ том бизнес бүлэглэлүүдийн хүмүүсүүдийг гаргаж ирж байна те эргээд одоо зардлаа гаргасан мөнгөө нөхөж авах энэ одоо ажлуудыг маш ихээр хийж байна иргэдийг хохироож байна. Тийм учраас ерөөсөө энэ мөнгөний сонгуулийг бүр мөсөн халах хэрэгтэй. Ялангуяа манай Монгол 30-40 саяараа одоо хэмжигдэх хүн байхгүй. Маах 3 сая хүн амтаа. За эдний ингээд хассаар агаад яг сонгуул 2016 оны байдлаар гэж 1900 хүн бүртгүүлээ. Тэрнээс 1400 л орсон байх жишээтэй. Тэгэхээр чи одоо энэ хуулийн төсөл ингээ явах юм бол энэс ч өшөө багасаад бараг сая өрхөн дээр сонгуул хийх гээд байна. Тэгэхээр энэ сая өрхгүй хүний одоо тархийг угаах юм ажиллагаа хийгдэт байна гэж харж байгаа. За тэгэхээр бидний мэдих одоо Япон, Солонгос, Англич тийм үү өндөр хөгжилтэй улс орнуудыг харахаар сонгуул нь ерөөсөө маш одоо тийм юу гэдгийг маш авсаархан тэгээд нэг тийм олон мөнгө төгрөг зарсан тийм сонгуул хийхгүй байна. Хамгийн гол нь сонгогчдынхаа иргэдийн боловсруулалт айгүй их тийм мөнгө зарах. За энэ дээр 2011 оны бүр яг тэр чигтээ хуулийн ингээд заалтуудын тэр чигтээ copy paste хулбарлаад ороод ирсэн. За энэ дээр одоо илүү их энэ сонин бол тараагаад хэрэггүй, сэтгүүл тараагаад хэрэггүй, энэ том ээлжийн самбаруудаар гаргаад бас хэрэггүй гэдгийг одоо бас иргэд хэлээд байгаамаа. Зүгээр одоо ийм авсаархан тэртээ тэр хүн уншаад танилцах одоо хэмжээтэй ийм А4-ын цаастаа тэр хүний тухайн намынхаа мөрийн хөтөлбөр тухайн хүний одоо танилцуулга байхад хангалттай. Түүнээс одоо энэний ард маш том нүсэр ийм өнгөтэй, үнэтэй плакатууд, үнэтэй одоо сэтгүүлүүд иргэд хүмүүсүүдийг одоо маш их энэ сонгуулийн юугаар ачааллаад байна тий. Тэгээд эргээд харахад энэ хотын бас энэ өнгө төрхөнд ч гэсэн аягүй сөргөөр нөлөөлж байгаа гэж би хувьдаа үздэг. За хоёр тэгэхээр энэний ард бас маш их далд эдийн засаг бас хөгжиж байна тийм ээ. Яг энэний ард одоо сонгуулийн одоо энэ сурчлагын ард маш их мөнгөний эргэлт явагдаж байна. Мөнгө угаалт явагдаж байна. Энэ эргээд өөрөө бас айгүй их тийм гэмт хэргийн шинжтэй бас сөрөг үзэгдлүүдийг дагуулж байгаа учраас ерөөсөө яавч энэ одоогийн хуулиас бол эдгээр энэ нэг нүсэр заалтуудыг хасах хэрэгтэй. Тэгээд хоёр тэгэхээр их зардалтай сонгуульд угаасаа сурчаад байгаа нөхцөл. Тэгээд нэг хандивын хэмжээг багасгаад ахаар чарны эсрэгээр таны хэлээд байгаа нэг хууль бус өвчийн улам газар ахаар шүү. За ерөнхийдөө яг ингээд өндөр хөгжилтэй орнууд бол яг ингээд хэрэглэх юм бол яг хэрэглэхээр ийм орнууд байгаа шүү дээ. Тэгэхээр тэд нар бол аль болохоор юм уламжлалт арга руугаа орцсон те гар тоолохын арга дээр нь одоо сонгуулийн ерөнхий хороо маш сайн ажилтдаг те. Тэгээд тэртээ тэргүй эн чинь
хин нэгэн одоо том компанид орох гэж байгаа асуудал сонгон шалгаруулалтын асуудал биш. Энэ бол одоо улсын хуулийн дээд байгууллага. Тэгэхээр эн чинь төрд ажиллана гэсэн үг. Ажиллах гэж байгаа одоо хүн өөрийгөө ингээд янз бүрийн байдлаар сурталчилгахаас одоо ийм үнэтэй цайтай ямар сурталчилгахаас илүү өөрийгөө маш зөв тодорхойлж тэрийг нь түр бас дэмжиж өгөх хэрэгтэй. Одоо 2020 оны яг төсвийг харахад бол сонгуулийн ерөнхий хороо нийтдээ 43 тэрбум төгрөгийг одоо төсөвлөсөн байгаа. Тэгэхээр энэ хаана хэн төрөх гээд байгаа нь бас ойлгомжгүй тий. За тэгээд сонгуулийн ерөнхий хороо ерөнхийдөө энэ тойргууд дээр ямар хүмүүсийг авч ажилуулдаг вэ гэхээр төрийн захиргааны болон үйлчилгээний албан агчдыг авч ажилуулдаг. Энэ дээр бол зардал ерөөсөй гардаггүй. Энэ хүмүүс бол өөрсдөө цалингаа аваад ажилласаа тур чөлөөлөгдөд ингээд. Тэгэхээр чинь энэ 43 тэрбум төгрөгийн зардал нэг одоо яг хаашаа явах ёстой юм бэ тий? Тэгэхээр миний хувьд зүгээр яхаа судлаачны хувьд ингээд энэ хуулийг бас нэг дүн шинжилгээ хийгээд эргээд бас өмнөх сонгуулиудын эсрэг үр дагаврыг харахад бол яг бүх юм одоо энэ сурчлагыг хэтэрхийх задгаа тавьж өгсөн. Энэ хандуудыг хэтэрхийх сул тавьж өгсөн. Тэгээ яг энэ хуулиараа үнэхээр тэр хүн 3 сая төгрөгийн ханд өргөдгөөг бол худлаа. Энийн ард маш том одоо банк одоо юу гэдгийг те том одоо байгууллагуудын мөнгө орж ирж байгаа энэ байдлууд бол ажиглагдчихж байгаа. Тэгэхээр бид нар юмыг айгу бодиттой харах хэрэгтэй. Одоогийн их хурлын гишүүд ч гэсэн ажлын хэсэг дээр ажиллаж байгаа хүмүүсүүд бол энэ удаад бол үнэхээр эдийн засаг их орон маш хямарж байгаа учраас илүү жоо их оронч байдлаас хандаасаа гэдэг л уул нь хүсэж байгаа юм. Харамсалтай нь тэхгүй л байна л да. Бүр нөгөө хандваа ихсгээд, бүр нөгөө сурчлагынхаа зардлыг ихсгээд. Гэтэл улсын хурлын төлөөлөгдөж ард түмний төлөөлөл өнөөдөр ард түмний хэдэн ямар хэмжээний орлоготой байгаа вэ гэдгээ бас эргээд харах хэрэгтэй тий. Тийм учраас миний хувьд бол энэ дээр нэг жоо ингээд юутайгаамаа жоо энийг болиулах тал дээр нь олон ажиллах хэрэгтэй л гэж бодоод байгаа юм тий. Түрүүн бид сонгох эрхийн тухайд бас нэг цус дурдаад орчихлээ. Тэнлэг одоо энэ сэдвүүдээ үргэлжлүүлж иргэж ярих юм. Энэ донд хуулийн хүрээнд юм хүний эрхийн зөрчил бас юм байна уугүй юу гэдгийг бас эргээд харах хэрэгтэй болгох гэж байна. Тэгэхээр эхлээд энэ гадаадд байгаа иргэдээс санал авахгүй гэсэн заалтуудыг зарим газруудаас оруулж ирж явах шиг байна гэсэн юм мэдээлэл байгаа. Гадаадд байгаа иргэдээс санал авахгүй байснаар Тэгэхээр өргөн байсан төслөөр 26 тойрог буюу улс нэг тойрог гэсэн тохиолдолд гадаад иргэдээс санал авах зохион байгуулалттай холбогдлолтой заалтууд нь орсон байгаа. Жижиг 76 буюу одоо ингээд цэвэр холимог бос мажоритар тогтолцоо сонгоод ирвэл зөвхөн тэр тойрогт бүртгэлтэй сонгох хэрэгтэй санал авах учраас гадаад иргэдээ санал ингээд орхигдоод үлддэг. Өнгөрсөн хугацаанд гадаадад амьдарч байгаа иргэдээс санал авч исэн туршлага практик байгаа. Ерөнхийлөгч сонгуультай жишээ нь авч илээ. Тэгэхээр энэ холимог тогтолцоотой тохиолдол авч илээ. Тэгэхээр энэ нэгэн тадлаг туршлага байгаа. Эргээд энэ нөгөө систем маань ингээ холимог байдлаар тодорхойлогдоо 26 тойрог нь нийт иргэдээсээ Монгол улс нэг тойрог гэхээс илүү нийт иргэдээсээ Монгол улсын санал өгөх сонгуулийн насны иргэдээс сонгогдоод гарнаг бол гадаад иргэдийг заашгүй авах хэрэгтэй. Тэдгээр иргэд маань одоо сонгох эрхийг эдлэх хэрэгтэй. Эдлэх боломжтой байдлаар зохион байгуулах хэрэгтэй. Тэрнтэй холбогдлолтой заалтууд бол орсон. Зүгээр хилцүүлгийн овцод ч тэр улсын хурлын чуулганы дээр хилцэж байгаа эсхийг шийдэх чуулган дээр ч тэр энэ гадаад иргэдийг зохион байгуулах нь эргээд өндөр зардалтай бага санал, цөөхөн санал үе 4000 санал авч исэн юм өнгөрсөн хугацаанд 400 орчим сая төгрөг зарцуулаад үр дүнд нь нэг 4000 санал авчихсан байна. Энэ бол ийм байдлаар тайлбарлаад болиё гэж байгаа юм шиг саналд гарсан. Энэ бол аюу харамсалтай санал. Өөрөөр хэлбэл энэ сонгогдох иргэдийн эрхийг эдлүүлэхийн ажил бол мөнгөөр хэмжиж болохгүй. Энэ бол одоо хамгийн тэргүүн ээлжинд тавих энэ эрхийг эдлүүлэх зарцуулах хэрэгтэй. Нэгдүгээр, хоёрдугаар 4000 санал буюу иргэд маань харьцангуй одоо итгэх султаа оролцдог гэдэг нь бол харагдсан. Энэ хэд хэдэн шалтгаантай байна. Тийм учраас хуулийн төслөөр гадаадд байгаа иргэдийн санал авах ажиллагааг 2 өдрийн турш зохион байгууллаа. Зарим нь хэдэн 100 майлын цаанаас ирж саналаа өгдөг. Хэлцээд явж одоо консул дээр л ирж өгч байгаа шүү дээ. Ийм болохоор 2 өдрийн турш ингээд авъя гэдэг санал тусгадаад инхээр эргээд нөгөө 4000 гэдэг мэн тоон нэмэгдэнэ. Дээр нь тэр 400 сая төгрөг зарцуулж гинэ, тэр мөн төгрөг зарцуулж гинэ. Энэ бол одоо тэр саналыг авах ажиллагаанд зарцуулагдаж байгаа төсөв учраас энэ дээр л харамлах одоо үндэс байхгүй. Хинээс энийг мөнгө харамлаад байгаа тийм шүү дээ. Энэ айтхаа одоо төсвийн мөнгийг зориултын бас зарцуулсан гэдэг жишээ баримтууд бид одоо очно хоног нэрлэж болно. Гэтэл иргэдийн төлөө зарцуулах мөнгөн дээр бол одоо ингэж хандж болохгүй. Ямар ч хуулийн төслөөр бол энэ байгаа. Тогтолцооны онцлогоос хамаарат иргэдийн саналыг авна.
За ерөнхийдөө энэ хуулийг харахад бол сонгуулийн хууль гэдэг чинь үндсэн хуулиар баталгаажсан сонгох эрхийг л одоо хангах ёстой. Гэтэл энэ хуулийн төслийн зорилтын дээр нь хүртэл одоо яг тийм концепт санаа үзлээр нь орж ирээгүй лээ. Зөвхөн одоо яаж зохион байгуулах уу гэдэг дээр нь зохион байгуулахдаа одоо бүр 5 бүлэг хүмүүсийг бол ингээд энэ сонгуульд бүр оруулахгүй байхаар зохицуулсан юм байлаад байна л да. Тийм. Одоо жишээ нэгдүгüүрт нь гэх юм бол хорих ял эдэлж байгаа иргэдгээ тасцсан. За албатай эмчилгээ хийлгэж байгаа иргэдгээ тасцсан. 60 ба түүнээс дээш хоногийн хугацаагаар гадаад цэц орчиж байгаа иргэдийг хасцсан. За тэгээд зөрчлийн иргэд баривчлагдсан иргэдгээд тэгээд Монгол улсын харьяат булсан харьяатаас сэргийлгсэн гэдэг ийм 5 бүлэг хүмүүсүүдийг хасчихж байгаа. Тийм. Тэгэхээр энийг ингээд хасаад байх тусам өнөөдөр сонгогчдын тоо нэгдүгээр цөөрнө. Тэгээ хамрах хүрээнд багасаа явчихаар өнөөдөр энэ хүмүүсүүд чинь эргээд улс орныхоо тэр одоо өөрсдийнхөө эрхийн асуудлаар одоо бодлогод оролцох юм бүх эрхийг ингээд зөрчиж байгаа. Энэ уучлаарай энэ жоохон ташаа яригдчихлаа. Төсөл тусгаснаар бол эрүүгийн хариуцлага хүлээж байгаа этгээдүүдэд бол сонгуульд оролцох одоо нэр дэвшихгүй гэсэн юм заалж. Энэ нэг сонгох дээр нь сонголтоо өгөх хэрэгтэй. Би яг надад орж байгаа чинь тийм. За одоо шийдвэр гүйцэтгэх байгууллага цагдаагаас шүүхээс энэ мэдээлэл авалгаанууд нэр иргэдийн тоон гарч байгаа юм. Тэгэхээр эрүүгийн хариуцлага гэдэг чинь юу юм бэ гэхээр эрүүгийн хариуцлага гэдэг гэхээр эрхийг хязгаарлаж байгаа. Өөрөөр хэлбэл хорих ядал эдэлж гэдэг нь зорчих эрхийг хязгаарлана. Тэр нь мөн сонгох эрхийг хязгаарладаг гэж үздэг. Тэгэхээр гин бууралдаанд тогтоогдоод хязгаарлаж байгаа. Хорих ядал эдэлж байгаа тохиолдолд санал өгөхгүй. Одоо тэр цагдаа өргөдөж байгаа мó баримтлагч байгаа иргэд бол явуулан хайрцаг саналыг авна. Тэг зохион байгуул. Тийм зохион байгуулж байгаа. Гадаадад нэг асуудал дээр би санал нэг байгаа нь юу гэхээр гадаадад урт хугацаанд зорчихохоо өмнө өөрчлөлт саналаа өгчөж битүүмжлэж үлдээчихэд явдаг байсан. Энэ бол сүүлийн 16 12 онд бол ингэж аваагүй ингэ явцсан. Өмнөх сонгуулиудаар авдаг байсан. За энийг бол одоо ингээд авахгүйгээр оруулчихсан. Өөрөөр хэлбэл иргэд тодорхой ажил хөрөл гараа сонгуулийн өмнө явахдаа сонгуулийн тэр өдөр л байхгүй бол санал өгөх болцоогүй болчиход байгаа. Тэгэхээр энэ урт хугацаанд хорих ял эдэлж байгаа иргэд гэдэг дээр нэг ийм юм орж ирж байгаа. Явахынхаа өмнө хорих ялтаа би уучлаарай би юу ячаа. Энэ дээр нөгөө энэ болцоог хангах хэрэгтэй. Бичлэн ял эдэлж байгаа хүмүүсүүдийг яриад байгаа шүү дээ тий. Бичлэн ял эдэлж байгаа хорих ангид бичлэн ял эдэлж байгаа хүмүүсүүдийг яах нь вэ гэхээр саналыг нүгүүлэхгүй түр хасуу гэд. Яг энэ саяны миний нэрт одоо хэлсэн 5 бүлэг хүмүүс чинь сонгогчдын нэрийн жагсаалтанд бол орчоод тэгээд тайлбар хэсэг дээр болохоор тэмдэглэл хэсэг дээр түр хасуу гэдгээр ингээд хасчихж байгаа яг тухайн үед нь. За тэгэхээр бичлэн ял эдэлж байгаа хүмүүс болохоор өнөөдөр яг нөөшүүхэн шийдвэр гүйцэтгэх газрын харьяан доор ингээд эдэлж байгаа тий. Мөн эн чинь ял эдэлж байгаа дотор чинь ганцхан ял эдлэхш тэнсэх ял хойшлуулах зэрэг байдлаар ингээд хүмүүс гадуураас ялаа эдэлж байгаа хүмүүс зөндөө. Ялын төрөлчин дотор янз. Гэтэл одоо гадуур ял эдэлж байгаа хүмүүсүүд нь болохоор саналаа өгчөөд яг тэр нөгөө хорих ангид байгаа хүмүүс нь болохоор энэ сонгуульд орохгүй байна гэдэг энэ хоорондын юм ялгамжтай байдлыг гаргачаад байгаа маа. Энэ дээр би ярьж байгаа тийм. Тэгээд дээр нь ингээд ерөнхийдөө судалгаа хийгээд харахад дэлхийн их ардчилсан гэх одоо улс орнууд бол хорих ял эдэлж байгаа хүмүүсүүдээр очоод тэр саналын хайрцгийг явуулаад саналыг авч байгаа. Яагаад тэгэхээр өнөөдөр Монгол улсын хамгийн их шүүмжлэлтэй салбар бол хуулийн салбар болцсон яа харахгүй. Энэ ялын бодлого маань өнөөдөр илүү их шоронжсон тий энэ одоо хуулийн салбар маань одоо маш хөрчлөгдөх хэрэгтэй болчиход байгаа шүү дээ. Тэгэхээр чи энэ хүмүүсүүдийн одоо нөгөө тэр дуу хоолойг бол энэ сонгуулийн юугаар бол гаргаж өгөх ёстой, оролцох хэрэгтэй гэж би бол тэгж үзээд хүний эрх талаас нь тий. За тэгээд энэ дээр бас нэг тодруулах албатай эмчилгээ хийлгэж байгаа иргэдийг бас хасчаад байгаа байхгүй түр асуу гэдэг юугаар. За ер нь бол энэ сайн нөгөө Согтурах Мансурах Донтон үнийг нөгөө захиргааны журамдаар албатай эмчилгээ тухай хуулийн шинжилсэн найруулга ороод батлагдсан байна. Энд болохоор энэ хүмүүс ч ямар нэгэн байдлаар одоо ял эдэлт эрүүгийн хариуцлага хүлээсэн хүмүүсүүд биш байгаа даа. Зүгээр захиргааны журмаар тэнд одоо түр хугацаанд эмчилгээ хийлгэж байгаа.
Тэгэхээр чи энэ хүмүүс чи илүү эрүүлжцэг, илүү одоо тэр юу гэдгийг сэтгцсэн бүх эрүүл мэндийн хувьд эрүүл болсон энэ хүмүүсүүдийг яагаад сонгуульд оруулахгүй байгаа юм бэ? Энийг бас нөгөө хүний эрхийн ноцтой зөрчил гэж авч үзэж байгаа. За тэгээ гуравт тэгэхээр энэ гадаад улсад зорчиж байгаа иргэдгээд яг эд одоо хавар бол манай монголчууд Солонгос, Америкт ийш тийш нөгөө ажиллалаар явдаг те. Яг энэ үед нь болохоор 60 ба түүнээс дээш хоногийн хугацаатай зорчих иргэд гэдэг чиж байгаа. Тэгэхээр ч өмнө нь энэ залт байдаггүйсэн бол одоо ахаад бүр нэмээд ороод ирж байгаа л да. Зөвхөн гадаадд ажиллаж амьдарч байгаас гадна зорчиж байгаа. Тэгэхээр өнөөдөр яг энэ нөгөө улсын хурлын энэ ажлын хэсэг нэг эмийг их дутуу орхигдуулсан байна л да. Юу гэхээр Монгол улсад 2003 онд улсын хурлаас хүний эрхийг хангах хөтөлбөр гэдэг маш том хэмжээний хөтөлбөр бол батлагдсан байдаг юм. За энэ хөтөлбөр дээрээ бүр ингээд тусгацсан байгаа. Зорчин ийш тийшээ шилжилт хөдөлгөөн хийхийг нь одоо далимдуулж гэх юм уу те. Энэ одоо нөгөө ямар ч хүнийг сонгуулиас одоо ингэж сонгуульд оролцуулахгүй байлгаж болохгүй гэдэг. Заавал сонгуульд оролцуулахаар манай одоо улсын хурлын 2003 оны 41 дугаар тогтоол байгаа. Энийг болохоор нөгөө ажлын хэсэг маань ерөөсөө нөгөө олж хараагүй юм уу? Судалгаагүй юу? Энэ юм гэсэн юм байна. Тэр 60-аас дээш орсон хугацаагаар орсон одоо Монгол улсаас гадаад зорчиж байгаа иргэд тухайн улсдаа очиж саналаа өгөх болцоод. Хэрвээ 26 тойргийн гадаад иргэдэд аавна гэдэг энэ томьёолоор батлагдаад авчвал тэн сонгох хэрэгтэй идэх болцоод байна. Зүгээр хугацаа бага байгаа дээр нэг хэд хэдэн заалтыг онцгойлж хэлмээр байна. За тэр заалт юу гэвэл сонгогч шилжилт хөдөлгөөнийг хязгаарлаж байгаа. Өөрөлдвөл зарцаа буюу тухайн нутаг дэвсгэр дээр амьдэрдэггүй, тухайн нутаг дэвсгэрт ямар нэгэн байдлаар ажилдаггүй ийм иргэд хэдэн мянгаар нь нүүж авцраад сонгогчоо шилжиж авцраад энд нь санал өгүүлээд эргээд нөгөө нутаг орны тэр тойргийн төлөөлөгчөө сонгож байгаа сонгуульд нь 10 хүртэлх хувийн хэмжээтэй очиод нөлөөлөд ингээд тэр иргэдийн хүсцөөгөөр бус сонгуул үр дүн гарсан тохиолдол хэд хэдэн аймагтаар гарсан гэж тайлбарлаж байгаа. Одоо хөндлөнгийн шинжээчнүүд тийм үү? Одоо хугацаагаар тэгвэл юу вэ? Хэрвээ сонгогчийн хувьд би шилжих бол тэр сонгуулийн үйл ажиллагаа зохион байгуулж байгаа төрийн албан хаагч нар бол шилжиж болно. Мөн нэр дэвшигчтэй зүг тооны хязгаартай явдаг шадар туслагч, ухуулагч гэх мэт одоо тойргийн хорооноос эсгийн хорооноос үнэлэх авч ажилдаг энэ тоо хязгаартай эргээд нөгөө нэр дэвшигчид агаалтанд ажиллахаа очдог. Эдгээр иргэдийн бол сонгол өгөх эрхийг хязгаарлаж болохгүйгээд энэ иргэдийг бол өгүүлнэ. Бус байдлаар бол сонгогч шилжихийг бол зогсоож байгаа. За. Гэхдээ 2 сарын хугацаанд зогсооно гэдэг байгаа нь 2 сарын хугацаанд сонгуулиас өмнө 2 сарын хугацаанд тэгж олноороо шилжихийг зогсоож. Тэр шилжилт хөдөлгөөн бол одоо сонгуулийн сурталчилгаа эхэлтэл болно. Сонгогчийн хувьд одоо тэдгэр иргэд л шилжих байхгүй. Бусдаар одоо шилжих ба. Засаг захиргааны нэгжийн харьяаллаа шилжилт хөдөлгөөнийг хийж болдог. Энэ бол 3 сарын 1 гэсэн сүүлийн томьёолоор 3 сарын 1 хүртэл засаг захиргааны нэгжийн хувьд ингэ шилжилт хөдөлгөөн их болцоо нь нээлттэй. 3 сарын 1-ээс хойш сонгогчдын нэрсэн жагсаалт гарчдаг учраас тухайн тойрогтой бүртгэлт нь ороод эндээ саналаа өгнө гэсэн юм байдлаар явж байгаа. Тэгэхээр 3 сарын өмнө бол нөгөө царцааны нүүдлийг ингээд сэмэрхээ хийж болно гэсэн үг болох гэдэг нь тийм боломжийг гэдэг нь засаг захиргааны нэгжийн шилжилт хөдөлгөөн гэдэг бол одоо асар их ардаа үр дагавруудыг дагуулж ирдэг. Жишээ нь одоо нийслэлийн иргэдийг л одоо ажилд авахыг дэмжих тухай чиглэл тогтоолох гэсэн юм шиг байна. Инхээр нийслэлийн иргэн болохын тулд шилжилт хөдөлгөөн бий хийх шаардлагатай болж штэ. Гэх мэтчлэн цэцраны нэгжийн харьяаллаа шилжүүлнэ гэдэг бол бусад өөр одоо нийгмийн халамж авахаас эсвэл нөлөөлдөг учраас бага юм байна. Сонгогчийн шилжилт хөдөлгөөнийг замбраагүй зохион байгуулад хэдэн мянгаар нь авч санал өгүүлдэг асуудал бол ил тодорхой явсан айныг зэгслэгч байгаа л нэг л шийдэл нэ. За бас нэг заалтыг дурдах хэрэгтэй баг. Энэ нь юу вэ гэхээр нөгөө төрийн өмчөд компанийн захирал төрийн албан хаагчд маань хэрвээ улс төрийн сонгуул нэр дэвшигч бол 1 сарын 1-ээс ажиллах ёстой. Энийг одоо 2 сарын 1 болох сонгуулийн сурталчилгаа одоо бүртгэлийн ажил эхэлтэл гэх мэт байдлаар хойшлуулах байдал санал гарч байна. Энийг бол одоо эсэргүүцэж байгаа миний хувьд одоо иргэний хувьд тийм. Яагаад эсэргүүцэж байгаа вэ гэхээр тэр албаны нөлөөлөл мэдээл эд хөрөнгийг одоо сонгуулийн зорилгоор ашиглаад авах юм болцоод нээж өгөх гээд. Тэгэхээр энэ бол өрсөлдөөний тэгшвэс байдлыг бий болгоно. За энийг бол одоо 1 сарын 1 гэдгийг хөлбраараа дэмжижээсэ гэж ингэж өсөж байна. Түрүүн бид нар сонгох эрхийн тухайд ярьлаа шүү дээ. За их асуусан байгаа өмнө сонголт өгөх зүгөөр
бас сонгогдох эрхийн тухайд асуух зүйл байгаа юм л яг тэгэхээр за нөө сонгогдох эрхээ эдлээд гараад улсын хурлд гараад ирсэн хүмүүс маань эргээд өөрсдөө нэг асуудалд оролцдог, ял эдэлдэг, шийтгэл хүлээдэг тэгчээд хуулийн хугацаанд дууссан гэ дараагийн сонголтын дээр гараад ирж байна л да. Тэгэхээр ингэх боломж одоо ер нь шинэ хуулиар бий юу? Дахиад л ингэх боломж шинэ хуулиар нэр дэвшигчийн тухайд эрүүгийн хариуцлага хүлээж байгааг одоо нөгөө эрүүгийн хариуцлага одоо хүлээж байгаагүй гэсэн тийм томьёолоор ордсон. За энэ юу гэсэн үг гэхээр ингэж байна. За би одоо зүгээр залтаар маш эрүүгийн хариуцлага хүлээж байгаа хүн нэр дэвшиг хориглоно гэж. За эрүүгийн хариуцлага гэдэг дотор юу орох вэ гэхээр эрүүгийн хуулийн 5-1 зааснаар хорих ял. За торгуул ял. За ял өгөхгүйгээр тэнцсэн асуудлууд албадлагын арга хэмжээнүүд орчих. Тэгэхээр эдгээр албадлагын арга хэмжээ яг өнөөдөр одоо бүртгэл явж байгаа хавцад эдэлж байгаа бол буюу одоо торгуул яалын үлдэгдэл нь байгаа болчихно тийм. Албадлагын хөтөлбөрийн ажлыг ялна тодорхой хугацаа цагийн дуусаагүй. Хорих ялтай хүн бол ойлгомжтой тийм үү? Хорих ялын хугацаанд дуусаагүй. За албадлагын тэнцэн аргалзах хугацаа өгсөн тэр хугацаанд дуусаагүй гэх мэт иргэд нэр дэвшиж болохгүй. А гэтэл нэр дэвших ажиллагааны яг өмнө нь торгуул яал аваад тэр торгуул яалаа тэр өдөр нь төлөөд маргааш нэр дэвших болцсон. Өөрөөр хэлбэл яг тэр мөчөд л тэр ялаа идлээд дуусаагүй байх гэсэн юм л томьёолоор орж ирсэн. А зарим нэг зөв нэр төдий юм болчихж байгаа юм шүү тэгэхээр бас яг нэр төдий гэж хэлж болохгүй. Яг ялчгүй л нөгөө эрүүгийн хариуцлага одоо гин буруутай шүүгээр тогтоогдсон бол сонгуул нэр дэвшихгүй гэдэг санаа бол байгаа. А зүгээр нөгөө өмнө нь ял шийтгэд эдэлж байгаагүй эрүүгийн хариуцлага хүлээж байгаагүй гэдэг томьёол яригдсан. Ингээ ярихаар нөгөө нэгдүгээр эрүүгийн хуульд бол ялтай байх гэсэн ойлголт байхгүй болсон. Өөрөөр хэлбэл 20 ангиас суллагдаад тодорхой хугацаанд ялтай байх хугацаа харгалзах хугацаа тогтоогдоод тэр нь хугацаанд нэр дэвшихгүй өдөр байдаг гэсэн бол тэр байхгүй болсон. Хоёрдугаар өмнө нь нэгэнд гин буруутай гэж тогтоогдоод ялаа эдэлсэн иргэдийн нөгөө 90 онд ч тийм үү 95 онд ч ял авсан байж болно шүү дээ. 10 жилийн өмнө 15 жилийн өмнө. Тэр ингээд насан туршид нь энэ нөгөө эрүүгийн хариуцлага хүлээжсэн гэдгээр нэр дэвших сонгогдох эрхийн хязгаарлаж болохгүй маа гэдэг үүднээс ийм байдлаар томьёологдсон. Тэгэхээр нөө за ялаа эдлээ дууссан л за хүчин хийсэн байна уу жидүү авсан байна уу яасан байна уу нөгөө хүмүүс одоо дахиад гарч ирэх боломж үлчээд тэгэхээр нөө сонгохгүй сонголтыг бий болгоод байна да. Бүрдийн шалгах ажиллагаа явуулж ирсэн ч нэр дэвших. Сонгохоосоор аргагүй одоо хүчингүй болгох хэрэггүй цагаан одоо санал өгөхгүй байх гэхээр нөгөө сонгуул маань хүчингүй болчих гээд байдаг саналаа өгөх гэхээр тийм хүмүүс байгаад байдаг нэг юм боломж гардаг. За энэ дээр хэлэхэд бол ер нь бол аливаа хуулийг хийхдээ бусад хууль тогтоомжуудтай зөрчилдөж болохгүй ийм бүрхэг утга агуулгатай байж болохгүй. Хууль тогтоомжтой хуулиараа бүр заасан байж байгаа. За тэгээд энэ хууль маань бусад одоо эрүүгийн хууль, зөрчлийн хууль одоо гол хуулиуд бол даах ёстой. Тэгэхээр энэ дээр бас бол харахад бол эрүүгийн хариуцлага хүлээж ял эдэлж байгаа гэдгийнх нь ял эдэлж гэдгийн дараад хүлээж байгаа гэдэг юм оруулаад ирсэн харагдчихлаа л да. За тэгэхээр энэ дээр бол ерөөсөө яг нөгөө эрүүгийн эрх зүйн юугаар онлоор бол нэг бол хариуцлага хүлээсэн гэж байгаа. Эсвэл хүлээгээгүй гэдэг юм хоёр ойлголт байна. А хүлээж байгаа гэдэг маань өөрөө маш бүрхэг яг юуг тодорхойлоод яг ямар хүнийг илэрхийлээд байгаа нь маш ойлгомжгүй. Ингэж одоо ард иргэдийн толгойг бол эргүүлж болохгүй. Аман маш мэрэгжлийн энэ дээр байх ёстой. За тэгэхээр өнөөдөр Монгол улсын хамгийн том асуудал юу болчиход байна гэхээр өнөөдөр улсын хурлын гишүүнээр маш олон одоо тийм эрүүгийн зөрчилтөө эрүүгийн гэмт хэрэг одоо бараг тэ сэжиглэгдэж одоо татагцсан хүмүүсүүд маш их орж ирж байна. Тэгээ эргээд нөгөөдөлөө татах гээд ингээд цэцэн чдийлэхгүй, шүүхэн чдийлэхгүй юм байдал үүсчихэд байгаамаа. Тэгэхээр ер нь бол яг зөв томьёол нь юу вэ гэхээр энэ одоо нөхцлүүдээ маш тодорхой гаргаж ирэх хэрэгтэй. Яг ямар хүмүүсүүдийг оруулж болохгүй, ямар хүмүүсүүдийг нэр дэвшүүлж болохгүй гэд. Жишээлбэл эрүүгийн хариуцлага хүлээж ял эдэлж байгаа гэж нэг оруулж ирэх хэрэгтэй. Одоо яг биечлэн болон одоо түрүүний хэлсэнтэй торгох нийтэд тустай ажил хийлгэх энэ тэргээд за мөн эрүүгийн хэрэг үүсгэж ялагдагчаар татагдсан ийм хүмүүсүүдийг бол болохгүй. Тэгэхээр бид нар хамгийн сүүлд мэдэн жүдүүгийн хэрэг бай одоо янз бүрийн хэрэгүүдээр нөгөө прокурор юугаас мөрдөн байцаах ажиллагаанаас прокурорд одоо ингээд очицсан эсвэл прокуророос ялын тогтоол энэ төр гарцсан ийм хүмүүсүүд байж байгаа.
Мөн одоо хуульд заасан зуршил байнга гүйцэснэр тэр эрүүгийн гэмт хэрэгт ялагдагчаар татагдах нөхцөл бүрдсэн гэж бас ингэж маш тодорхой оруулж ирэх хэрэгтэй. Мөн дээр нь одоо эрүүгийн хууль заасан урт хугацааны туршдаа шалгагдаж байгаа хүмүүсүүдийг хааж өгөх хэрэгтэй нэ оруулж өгөх байх. Яагаад тэгэхээр одоо ингээд бид нар сайн мэднэ те капитал банк дампуурсантай холбоотой ямар гишүүдийн асуудал үүсчин, жүдүүтэй холбоотой ямар асуудлууд үүсчин. Энэ бүхний ард нөгөө эдийн засгийн те зохион байгуулалтын энэ гэмт хэрэгүүдийг үлдэж байгаа энэ хүмүүсүүд чинь энд суугаад байгаа байхгүй. Тэгэхээр бид босгоч явуулчлаараа тий. Тэгэхээр эн чинь юу вэ гэхээр бид нар өөрсдөө мэднэ те авилга албан тушаалын гэмт хэрэгээ яг нөгөө олон улсын жишээг харахаар нэг 10-аас 15 жилдээ шалгах шаардлагатай байдаг. Том ийм бүлэглэлээр үйлдсэн хэрэгүүдийг чинь маш удаан хугацаанд одоо шалгах юм шаардлагатай ийм юмнууд бүр цаанаасаа одоо онлын үед ярихад практик төр ч гэсэн. Тэгэхээр энэ эдийн засгийн зохион байгуулалттай гэмт хэрэгт одоо холбогдогдсон ялагдагчаар тэгтээ татагдаагүй байгаа. Одоо ялагдагчаар татагдах одоо бүх болцол нь бий болсон. Эдгээр хүмүүсүүдээ маш сайн ялгаж, салгаж, судалж орж ирүүлэхгүй бол зүгээр нэг ийм одоо эрүүгийн хариуцлага хүлээж байгаагаа тавьцсан. Энүүгээр нь хинч орж ирж болохоор эргээд нөгөө нэг одоо юу гэдэг нөгөө байдал маань ингээд шалдвартууд ингээд байж болохгүй. Тэгэхээр энд бол яг судлаач хүний хувьд, төлөвчний хувьд бол яг иймэрхүү одоо юмнууд тэгээд дээр нь зөрчлийн хуулиар хамгаалагдсан тэр төр нийтийн эрх ашигын эсрэг зөрчил үйлдэл шалгагдаа шийтгүүс энэ нөхдүүдийг бас оруулж ирэхгүй байхаар заалт маань өөрөө маш тодорхой байж энэ хараа би одоо жишээ нь жидүүд холбогдсон гишүүдийн нэр дэвшүүлмээр байгаа. Өөрөөр хэлбэл эдгээр ирдэг зарим нэг гишүүд маань одоо шижиглэгдэж байгаа, зарим нэг гишүүд маань бүр ялгчаа татагдсан байгаа тийм үү. Гэхдээ энэ бол яг ийм байдлаар тодорхойлол энэ бол ослтой болохгүй. Яагаад гэвэл би хэдэд үнслэлээ. Яг сонгуулийн өмнө барьж байгаа цагт орчд. Яг сонгуулийн өмнө ямар нэгэн байдлаар эрүүг үүсгэх тухайд прокурор тогтоол гаргаад тэр үний сонгох төрхийг хязгаарлаж хожимдгөл хэрэгсэхгүй болчихдог. Ийм асуудлаас урьдчилан сэргийлэх үүднээс хэдийгээр жидүүгийн гишүүд гэх мэт одоо ингээд тодорхой хүмүүсийн эрх ашиг яригдж байгаа боловч нийтлэг эрх ашигаа төлөвлөхөө бариул шүүхээр гин буруутай тогтоогдоогүй бол хэнийг ч одоо гин тэрэгтэй гин буруутай гэж үзэхгүй гэдэг энэ үндсэн хуулийн томьёолоо бид нар хадгалах хэрэгтэй. Эдгээр адгийн муу хүмүүс гэж болно. Магадгүй дараа жил шиг сонгуулийн дараа өнгөрсний дараа шиг ял авч болно л да. Нэг бол үүсэхгүй. Гэхдээ нэг л мөрдөн шалгах ажиллагаа явуулж байгаа тохиолдолд энэ бол гин буруутай тогтоогдоо гэж үзсэн. Нөгөө талаараа бас нэг томьёол хэлж байна. Эрүүгийн хариуцлага хүлээгээ яаж шийдгээд идэлж байгаа гэдэг. Эрүүгийн хариуцлага гэдэг бол өргөн ойлголт. Энэ дотор би түрүү хэллээ. Одоо бүх төрлийн ял нь багтчихдаг энэ дотор. Дээр нь тэнсэн харгалж хугацаа өгсөн байна. Гин буруутай тогтоогдоод гэхдээ ял өгөхгүй тэнсэн харгалцсан. Гин буруутай тогтоогдчихж байгаа байхгүй. Дээр нь гин буруутай тогтоогдоод албалгын арга хэмжээ авагдсан иргэд маань энэ эрүүгийн хариуцлага гэдэг рүү ордог. Зөвхөн ялгээ томьёолоод өгчвөл энэ зөвхөн үндсэн дөрвөн эрүүгийн хуулийн ялын одоо эдэлж байгаа хүмүүсийг л ойлгуулж. Дээр нь би торгуулийн ял одоо жишээ хин нэгэндээ торгуулийн ял аваад тэрийг гин буруутай тогтоодод тэрийг одоо хөлийн жишөөрөд магадгүй төлцсөний дараа энэ хүнийг эргцэн байдал нэрдэх хэрэгтэй. Одоо гин буруутай тогтоогдсон ч гэсэн энэ нь эргцэн байдал нэрдэх хэрэгтэй. Энэ үднээсээ томьёол дээр нэлээд маргаан гараад ийм байдлаар томьёолсон. Энэ дээр бол яг хойд бичлэлтийн хувьд ингээ алдаатай байгаа байж болох боловч яг одоо ингээ биежлээд хариуцлага хүлээж гисэн шүүхээр тогтоогдсон энэ эдгээр иргэдэд бол нэг дэвшгүй шүү гэдэг санаа. Мөрдөн шалгах ажиллагаа хэрэгжээд явж байгаа явцад байгаа ялагдчихаа татсан ч байд юм уу. Шүүхтэр хэрэг маргаан очсон ч энэ дэвших асуудал бол нээлттэйгээр л ингэж үлдчихэж байгаа юм л томьёол л да. Би бол зөрчилдөж чинь юм уу. Тэгэхээр гэхдээ энэ томьёоллыг бас нөгөө зөвхөн тэр одоо шалгаж байгаа хэрэгдэхээс илүү нийтлэг зарчмаа бид баримтлаад тэгээд бид үндсөөл байгаа бол тэдгээр хүмүүс үндсөөл байтугай бусад хуулийг одоо тоохгүй гэмтэр үлдээд нийтийн хөрөнгийг аваад цааш хамжигдуулсан муу хүмүүс байж болно. Гэхдээ бид өөрөө үндсөөлдөө бас ингээд зарчмынхаа бариад ингэж явахгүй болохгүй. Тэр нь энэ ажлын хэсэгт би байгаа ч гэсэн энэ төслийг бас яг хамгаалаад би хийсэн юм биш шүү. Тэгээ одоо яг ингээ би хийгээд би ингээ шүүмжлээд байгаа юм шиг мэдэрч байна. Ямар ч байсан энэ алдаа доноотой зүйл байгаа, дутагдaltaй зүйлж байгаа. Энийг өнөөдөр би шилж байна. Ажлын хэсэг дээр ч энэ асуудлаа ярьж байгаа. Зөвөмжлөлтэй санаанууд гарч байгааг тэмдэглэж авч чинь энэ асуудлаас ярилцах байна. Цаг дуусгах гэж байгаа учраас одоо сүүлийн асуултыг тавь. Тэгэхээр ардчил сайн хөгжсөн улсуудын тухайд сонгуулийн болон тогтвортой байдаг ийм зүйлүүд. Харин маань болохоор эсрэгээр нөгөө
За сонгуулийн хэдхэн сарын өмнө өөртөө ашигтай хууль батлаад ингээд явчихдаг. Одоо хуулийн төслөөр бол 6 сарын өмнө сонгуулийн хуулинд өөрчлөлт оруулахгүй гэсэн юмтай байгаа тийм. Гэсэн энэ маань өөрөө яг сонгуулийн хуулийн тогтвортой байдлыг хангах энэ баталгаа болж чадахгүй гэдэг асуултыг бас 6 сар биш 1 жил гэж байгаа. Учир нь үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулаад сонгуулийн хуулийг 1 жилийн өмнө заавал батлаад энэ 1 жилийн хугацаанд өөрчлөлт оруулахгүйгээд харьцангуй нөгөө тоглоомын үндсэн зохицуулалтаа ойлгосныг дараа 1 жилийн турш бүгд тэгш бэлдэх болцоогоор хангах үүднээс ийм хугацаа тавьчих гэсэн байна. Яг өнөөдөр үйлчилж байгаа хуулиар бол 1 жил гэдэг хугацаас байхгүй. 6 сар гэдэг хугацаа ч байхгүй. Тэгэхээр яг өнөөдрийн эргэцэн орчноо баримтлаад явна гэвэл энэ оны өмнө баталж болно, оны дараач баталж болно. Гэхдээ яг зүгээр ажлын төлөвлөгөөг харахад бол нэг оны өмнө батлах гэсэн байдлаар ажлын сүүл ажиллаж байгаа. Хамгийн гол нь тогтвортой байх нь баталгаа болж чадахгүй юу гэдэг дээр нь. Миний хувьд бол болохгүй. Тий. Яа тэгэхээр хүний сонгодог хэрэг гэдэг бол хүний үндсэн одоо эрх тийм ээ. Хүнээс одоо салшгүй эрх юм аа. Хүн бол одоо нэг улсын тусгаар тогтнол энд яригдана. Хүний эрхийн үндсэн суурь эрхүүд яригдана. За тэгээд энэ урт хугацаанд тогтвортой одоо амьдрах эрхийн баталгаа болсон сонгуулийн хууль яхаарахгүй мөн. За тэгэхээр яг одоогийн ийм хариуцлагагүй одоо улсын хурлын гишүүд бол энэ хуулийг бол батлах чадамжгүй гэж би үзэж байгаа. Боловсруулах чадамж байхгүй харагдаад байна. Ямар суурь судалгаа харагдахгүй байна. Тэгэхээр ингэж шинжилсэн найруулгаар ийм том одоо 2011 оны хуулийг хуулбарлаад дээр нь дордуулаад дээр нь маш одоо зүйл залтууд нэмээд ингээд оруулаад ирсэн. Эргээд хилцэх хугацаа энэ дээр байхгүй харагдчихэв. Иргэдээр хилцүүлэх ёстой. Хууль тогтоомжийн хуулиар 1 сар дор хаяж энэ чинь нөгөө юугаараа сошиалаараа тавиад хилцүүлэг хийгээд өрнүүлээд ингээд явах ёстой. Гэтэл энэ хуулийг одоо ингэж яаруу сандруу тэгээд дээр нь энэ томьёолын хувьд бол маш хэцүү шинжилгээ ухаанч бусаар ийм хандж байгаа учраас яг одоогийн энэ шинжилсэн найруулга бол цаашаа тогтвортой байх энэ тал дээр бол маш эргэлзээтэй. Тэгэхээр одоо юу гэдэг бараг өмнөх хуулиа нэмэлт өөрчлөлтөөр тэр гол элементүүдэд оруулаад өөрчлөлтүүд ингээд явуулаарай дээр юм болов уу гэсэн одоо судлаачид ингэж үзэж байна. Тий. За баярлалаа. Бидний өнөөдрийн нэг сэдвээр ярилцах цаг өнгөрөж байна. Өнөөдрийн сэдв бид улсын хурлын сонгуулийн тухай, хуулийн төслийн тухайд байлаа. Тэгээд өнөөдрийн зочин хууль Баттуяа, хуульч Эрхэнбаатар нар бидний урилгыг хүлээн авсан баярлалаа. Үзэгчдээ анхаарлаа хандуулж хамт байсан баярлалаа. Нэг сэдвээр ярилцах цаг өнгөрөж байна. За